За үзэгч та бүхэнд VIP тодруулга ярилцлага хүрэх гэж байна. За энэ удаагийн зочноор Global Strategy Удирдлагын Институт, за Emaco Consulting-ийн стратегийн зөвлөх оюун жаргал өргөцсөн байгаа. Танд энэ өрөмдөг өргөе. За баярлалаа. Танаас студид дахин ирж одоо CEO training төслийн талаар танилцуулах болсондоо баяртай байна. Өнгөрсөн 3 дугаар сарын 20-наас гүйтцэх цэхэрлүүдийг чадварчлуулах сургалт бас эхэлсэн байгаа шүү дээ, тийм ээ. Энэ сургалтын явцын талаар мэдээлэл өгөхгүй юу? За баярлалаа. Тийм, бид нэр 3 байгууллага хамтраад менежментийн албаа, Emaco Consulting, Global Strategy Удирдлагын Институт нийлээд энэ CEO Training гэдэг энэ төслийг эхлүүлээд байна. За энэ төслийн мэдээж гол зорилго бол төсөл гүйцэтгэх захирлуудыг бэлдэх, тэгээд чадваржуулах явдал байгаа. Тэгээд өнгөрсөн хугацаанд нийтдээ бид нэр одоо 3 удаагийн эсэлтээр нийтдээ 100 гаруй одоо гүйцэтгэх захирлуудыг, тэ, дэжитний удирдлагуудыг, бас гүйцэтгэх захирлалд бэлдэж байгаа залуучуудыг, мөн одоо яг энэ гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа төрслөгтэй гүйцэтгэх захирлуудыг одоо чадварчлуулах тийм ээ. Тэгээ бас бэлдэх энэ сурвалтуудыг амжилттай явууллаа л да. Тэгээ одоо бол бид нар энэ хаврын хамгийн сүүлийн эсэлт буюу 4 дэх эсэлтээ авах гэж байна. За энэ ингээд яг энэ хаврын одоо сезонны эсэлтийн дуусах юм байна. Тэгээ бид нар 100 болохоор одоо хөдөө орон нутгаар гүйцэтгэх захирлуудыг чадварчлуулах ажиллагаа хийнэ гэж гэдэг ийм төлөвлөгөөтэй байна. За хөдөө орон нутгаас эхнээсээ одоо чил өмнө говоос дархан эрдэнтес энэ гүйцэтгэх захирлын сургалтаа тийм ээ орон нутагт ирж одоо явуулж өгөөч гэдэг хүсэлтийг бид нар хүлээж аваад байна. Сургалтанд оролцож байгаа иргэдийн талаар мэдээлэхгүй. Тэр эдгээр иргэд ер нь яг гүйцэтгэх захирлууд хамрагдуу, тэгээд эсвэл бэлтгэгдэж байгаа хүмүүсээр хамрагдсан тийм энэ талаар оролцогчдын талаар. За сургалтанд оролцсон нийт 100 гаруй одоо оролцогчдоос за 80% нь бол өрдөөсөө яг одоо гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа тий төршлөгтэй гүйцэтгэх захирлууд байна. За үлдсэн одоо 20% нь гэдэг юм уу залуу одоо бэлтгэгдэж байгаа тийм ээ. Дэжитний удирдлаганд ажиллаж байгаа одоогор дунджийн одоо менежер хийж байгаа ийм залуучууд оролцлоо. За хамгийн сүүлд бид нар одоо Monos Group-ийн тийм ээ нийт 12 охин компани гүйцэтгэх захирлууд дээрэс нь одоо төв албаны одоо чигүүргийн захирлуудын захирлууд нийлсэн одоо 20-д ийм захирлуудыг сургалаа. Тэгэхээр сургалтанд бол зөвхөн одоо зөвхөн группийн те томоохон компаниудын захирлуудаас гадна бас мэдээж жижиг дунд одоо үйлдвэрлэл эрхлэгчид, за ялангуяа манай баялаг бүтээгчид, мөн төвчлэн одоо экспортын үйлдвэрүүд тийм ээ. За үндэсний одоо үйлдвэрүүд мөн хүнсний болон те хүнс бусад одоо босруулах үйлдвэрүүдийн захирлууд, за зөвхөн үйлдвэрлэл бэлтгэхгүй бас үйлчлэгээний байгууллагууд, боловсролын байгууллагын, за мөн төвчлэн бас хэвлэл мэдээллийнхэн бас их өргөн оролцсон. Тэгээд ер нь л одоо Монгол улсын эдийн засгийг өргөдүүлж байгаа бүхэл сектор, бүхэл салбараас л төлөөллөлүүд амжилттай оролцлоо. Тэгэхээр гүйцэтгэх захирал хүн одоо ямар хэмжээний мэдлэг чадвартай байх хэвээр бол тэгээд энэ сургалтанд сууж байгаа гүйцэтгэх захирлууд мэддэгдгүйс мэдээж одоо өөрчлөлт бий болсон байх л да. Тэгэхээр энэ өөрчлөлтийн талаар ярих. Тий, за энэ сургалтын үеэр бол бид нар гүйцэтгэх захирал хүнд одоо зайлшгүй эзэмших ёстой 16 сэдвэр тийм ээ ийм багц сургалтыг өгж байгаа. Тэгээд энэ 16 сэдвийнх нь дор хаяж одоо 40-50% нь бол цоошин одоо сэдвэр бид нар одоо бэлдсэн байгаа. За багш нарын хувьд бол би төрөнч бас хэлжсэн. Энэ манай багш нарын бүрэлдэхүүн бол ердөөсө одоо зөвлөх менежментийн зөвлөх багш нар байгаа. Тэгээ олон одоо сүүлийн 10-аад жил компаниуд дээр очиж яг компаниудын асуудал дээр ажилладаг тийм ээ асуудлыг шийдвэрлэхэд нь тусалдаг ийм одоо зөвлөх багш нар байгаагаараа их онцлог. Тэгээд энэ юун дээрээ юуны суралцсан одоо гүйцэтгэх захирлуудын хувьд бол мэдээж бид нарт юу гэж хэлж байна гэхээр мэдлэгээ их системчилж авлаа тийм ээ. Өмнө нь одоо энэ талаар мэддэг ч юм шиг мэдгүй ч юм шиг байсан. Одоо энэ сургалтанд сууснаар мэдлэгээ сайхан системчилж ингэж бүрдүүлж авлаа. 1-дүгээрт 2-дүгээрт хийх ажил бол асар их байна. За ялангуяа энэ сургалтын үеэр одоо загдж байгаа сэдвүүд те хямралын үеийн менежмент, хямралын үед байгууллагын стратеги ямар байх юм, одоо хямралын үед маркетинг нь ямар байх юм, санхүүгийн удирдлага ямар байх юм, хүний нөөц нь ямар байх юм гэдэг. Яг энэ чиглэлүүдээр бид нар одоо яг энэ одоогийн орчин нөхцөлтэй тохирулсан ийм сэдвүүд зааж байгаа учраас захирлууд маань маш дуртай хүлээж авсан. За тэгээд мэдээж бид нар эхний одоо төгсөлтөөс гарсан захирлуудтайгаа байнга одоо холбоотой байж байгаа. Тэгээд тэр захирлууд маань энд сурж авсан мэдлэгээ тийм ур чадвараа одоо компани дээрээ хэрэгжүүлээд за зөвхөн бүр ингээд сайжруулалтууд хийгдсэн гэдэг ийм сайхан ийм эрэх холбоотой ажиллаж байгаа. Манай захирлууд ер нь ямар зүйл дээр хөвчлэн алдаа дутагдалтай ажилладаг юм шиг ажиглагдсан бэ? Сургалтын явцад бас өөрсдийнхөө дутагдлыг бас ярилцсан баг л та.
Зөв зөв. Тэгэхээр ер нь бол энэ сургалтаар өгч байгаа бүх тэр 16 сэдвийг хоёр үндсэн категорт хувааж болох юм л да. Нэг нь болохоор техникийн ур чадвар буюу яг менежер хүн мэдэх ёстой мэрэгжлийн ур чадвар. Нөгөөх нь одоо зөвлөлийн ур чадвар буюу менежерийн одоо soft skill гэдэг. Тэгэхээр аль аль тал дээр нь те за soft skill-ийн хувьд гэвэл одоо манай лагд болон багшийн soft skill-ийн хичээлүүдийг ордог. Тэгэхээр би одоо жишээлбэл захирлууд юу гэж ярьж байгаа нөхөр одоо хүмүүстэйгээ одоо харьцах те илүү тийм сайн техник мэдлэгтэй боллоо. Энэ харилцааны ур чадвар гэдэг бол асар чухал юм байна тийм ээ. Soft skill гэдэг бол асар чухал юм байна. Тэгээд одоо хурлаа яаж хийх, тэгээ одоо хүмүүстэйгээ яаж харьцах. За тэр одоо жоохон хэцүү байдаг ажлагчтайгаа хэрхэн харьцах ч байдаг юм уу. Тэгээд дээрэс нь бас манай маш олон компаниудад тулгардаг нэг асуудал хүмүүсээ яаж доктор сүршилтэй ажилуулах вэ гэдэг тал дээр тодорхой бүр хариултуудыг авж байгаа гэсэн үг. За нөгөө талаар одоо яг мэрэгчлийн ур чадвар тийм үү. Одоо яаж шийдвэр гаргах юм? Шийдвэр гаргах арга техникүүд нь юу юм? За яг энэ одоо энэ эдийн засгийн өсөлтийн удаашралтай үед байгууллагын стратеги ямар байх юм? Бизнесийнх нь стратеги ямар байх юм? Тийм ээ. За маркетинг ямар байх юм гэдэг яг ийм одоо тулгарч байгаа асуудлууд дээр нь бид нэр яг хариулт өгөх байдлаар одоо явж байгаа. Тэгэхээр энэ хичээлийн контент агуулга нь өөрөө маш их тийм практик ач холбогдолтой. Дээрээс нь захирлууд ердөөсөө энэ хичээл болгоны дараа суугаал тийм ээ. Бараг to-do list буюу одоо юу хийх вэ? Компани дээр очиод юу хийх вэ гэдэг ийм ажлын чагсаалтаа гаргаад одоо ажиллаж эхэлж байгаа. Тэгээд энэ тэр өөрчлөлтүүд хийсэн захирлуудтайгаа холбоо барихад за тэднэр баг тэр одоо компанидэр тодорхой юм өөрчлөлтүүд гарч ийн тэ ядч ил бид нар хурлаа хийхдээ их зүг зүйтэй хийдэг боллоо хүмүүстэйгээ харьцахтаа их анхаардаг боллоо за тэгээ дээрэс нь бизнес төлөвлөгөөгөө хийхдээ тийм ээ бүр олон янзын шинжилгээнд төр тулгуурлаж хийдэг боллоо тэгээ захирлуудын ихэнх нь бас юу гэж хэлж байгаа нэхэр маш олон тийм шинжилгээг бид нар хийдгүү байсан байна ер нь бизнесээ бид нар одоо юу вэ сүүлийн 10 жил удирдахтаа ердөөсөө л яах нь юм урсгалаараа явдаг байжээ тийм ээ тэгэхээр бизнесийг их хаалгаар явуулна гэдэг бол мэдээж олон талаас нь гадаад төвд орчин шинжилж үзэн дээрээс нь мэдээж хөгжлийн төлөвлөгөөгөө гаргаж гэдэг юм уу. Тэгэхээр одоо хамгийн багтаал гэхэд компаниуд маань энэ хөгжлийн одоо төлөвлөгөөтэй юу хийх вэ? Яаж хийх вэ? Хэрхэн хийх вэ гэдэг энэ асуултуудтай юм хариулт авах хуц тийм ээ. Энэ мэдлэгийг олж авч байгаадаа тэд нэр маш их баяртай байна гэж бид нарт байнга хэлж байгаа. Тэгэхээр хоёулаа хэсэг хугацааны цэвсралгааны дараа эргээд ярилцъя. Тэр хоёлын ярилцлага үргэлжлүүлээ. Өмнөх хоёр сургалтын үр өгөөж юу нэ? Ямар хугаарваа? Үр дүн нь ямар байв? За сургалтыг мэдээж аливаа сургалтыг ярихад дандаа сургалтын үр дүн өргөжийг тооцч үздэг. За энэ дээр бид нэр хамгийн багадаа гэхэд бид нэр 100 гаруй одоо гүйцэтгэх захирлуудыг хамрууллаа. За энэ бол бас одоо манайх шиг улсад бас баггүй тоо гэж үзэж байна. За өнөөдөр жишээлбэл 100 гаруй мянган аж ахуй нэгж байдаг. Тэндээс одоо 20-30 мянган нь бол актив наа ажилладаг тий. Одоо яг юу үйл ажиллагаа тасралтгүй явуулдаг гэж үзвэл бид нэр тэндээс бас 100 гүйцэтгэх захирлын сурагчлаа гэдэг бол бас чамлалтгүй тоо гэж үзэж байна. Манай одоо энэ хамтарсан төслийн хувьд за цаашдаа ч гэсэн бид нэр энэ сургалтыг одоо удирдлын нэг удаа явуулахар төлөвлөж байна. Тэгэхээр энэ төслийн одоо өгөөжийг бид нар юу гэж хардаг вэ гэхээр төсөөл одоо гүйцэтгэх захирлыг чадварчлах ер нь сайн менежертэй байна, сайн удирдахчтай байна гэдэг бол аливаа улс оронт ч гэсэн тий, аливаа байгууллагын мэдээж хөгжлийн гол түлхүүр нь байдаг. Тэгээд судалгаа байдаг л да, ер нь удирдахчийн чадлаас, менежер хүний авиас чадвараас тухайн байгууллагын амжилтын 80% нь хамаардаг гэж тий. Тэгэхээр бид нар гол нь одоо улс орныг хөгжүүлэхийн тулд тулдны хувийн секторыг аюу сайн хөгжих хэрэгтэй. Хувийн секторыг хөгжүүлэхийн тулд мэдээж хувийн секторт үйл ажиллагаа явуулж байгаа тийм ээ. Нөгөө компаниуд нь одоо сайн удирдахчтай, сайн менежертэй байх нь мэдээж одоо хамгийн ойлгомжтой асуудал. Тэгэхээр бид нар яг л энэ дээр одоо таргет хийж байгаа гэсэн үг тийм байна. Зорилт зах зээл бол ердөөсөө гүйцэтгэх захирлууд. Тэгээ энэ гүйцэтгэх захирлуудыг бид нар олон талаас нь одоо чадварчлуулж чадах юм бол эргээд одоо мэдээж Монгол улсын хөгжилд хөв нэмэр оруулна л гэж үзэж байна л та. Тэгээд бид нар төсөл хэлснээс хойш ердөөсөө 3 удаагийн эсэлтийг дандаа Улаанбаатар хотноо хийлээ. За одоогийн хаврын хамгийн сүүлийн эсэлтээ авах гэж байна тийм. Одоо 5 сарын 15-наас эхлээл 24-ний дуустал одоо энэ SEO тренинг одоо 3-4 дахь хэсэлт нь болж байна. Дараа нь бид нар энэ 6-8 сард хөдөө орон нутгийн гүйцэтгэх захирлуудыг тэнд ч гэсэн бас аж ахуй нэгжүүд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэнд ч гэсэн гүйцэтгэх захирлуудыг чадварчлуулах одоо маш их тийм шаардлага байна гэж харж байгаа. Тэгэхээр эхнээсээ одоо жишээлбэл өмнө говийн бизнес эрхлэгчид бид нарт хандсан байж байна. Тэнд одоо ингээд SEO тренингээ энд явуулж өгөөч гэдээ бүр аль бийсээр бид нарт хандсан. За одоо бид нар 6 сарын ихэр
Мөн хувийн одоо бизнес эрхлэгчд хүс захирлуудыг сурахаар одоо манай баг явах гэж байна. Тэгээд энэ сургалт маань мэдээж тасралтгүй цааштай ч гэсэн явагдана. Тэгээд энэ сургалт бол асар их тийм эрэлт хэрэгцээтэй байна. Энэ цаг үеийн одоо шаардлагыг бид одоо зөв олж хараа зөв их одоо юу гэдгийг одоо яг энэ орчин нөхцөл таарсан юм сургалтыг явуулж гэнэ гэж харж байна л та. Тэгэхээр мэдээж түрүү хэлсэнчлэн аливаа байгууллагын удирдлага аливаа байгууллагын амжилт тийм ээ үр дүн бол ердөөсөөл менежментийн ур чадвар тухайн байгууллага удирдах яваа удирдахчийн ур чадвараас бол шууд хамаарж байгаа тийм ээ. Тэгэхээр удирдахч хүн сайн ур чадвартай, сайн мэдлэг мэдээлэлтэй байна тий. Одоо зөв шийдвэр гаргаж сурна гэдэг бол өөрийнхөө байгууллагат төдийгүй улс их оронд одоо шууд улс их орон тий эдийн засгийн өсөлтөнд шууд нөлөөлж байна л гэж харж байгаа. Сургалтын хамрагдсан гүйцэтгэх захирлуудын тухайд одоо юу гэдэг та бүхэнд ийм асуудлыг л одоо яаж шийдвэрлэх вэ? Одоо ийм асуудал бидний тулгамдаж байна. Одоо юу гэдгийг та нар энэ талаар ингээд сургалтаа явуулаад илүү өргөжтэй ч гэдэг юм уу? Тим саналуудыг бас гаргасан байх гэж бодож байна л даа. За тий сайхан жишээлбэл манай нэг төгсөвч гүйс захирал ярьж ээнтэл та за бид нэр их сайхан юм сурсан үнэхээр одоо мэдлэгээ зөвцөлж авсан их олон ямыг хэрэгжүүлж хийж өөрчилж байна. Тэгээ дээрэс нь бас нэг ямыг сурахыг хүссэн юм вэ гэхээр илүү нөгөө практик гүйцэтгэх захирлуудаас тийм ээ одоо яг ингээд амжилтанд хүрсэн томоохон компаниг удирдах байгаа амжилтанд хүрсэн тийм захирлуудтай илүү уулзвал тийм ээ энэ сургалт маань илүү үр дүнтэй байх юм болов уу гэсэн сүнэл тавьж илээ. Тэгээ бид нар энийг бол их баяртайгаар хүлээж авсан. Тэгээд сургалтын үеэр бид нар угаасаа одоо чиглэлийн анги дотор 40 захирал сууж байгаа шүү дээ. Хоорондоо бид нар мэдээж сургалтын үеэр маш олон тийм багийн ажлууд хийдэг. Багийн ажил дээр компаниуд хоорондоо туршлага солилцох тийм боломжууд асар их үүсдэг тийм. Тэгээд түрүүн бас сургалтын өгөөжийг асууж байхад би нэг юм өргөтүүлсэн байна. Тэр нь юу гэхээр мэдээж захирлууд хоорондоо нэтворк үүсгэх тийм асар их тийм боломжууд бий болж байгаа. Тэгээд манай тэр төгссөн 100 захирлууд маань хоорондоо одоо чиглэл биенэ таньдаг болсон. 100 компаниг тань на мэднэ тий 100 одоо таны танилын хүрээ чинь 100-аар нэмэгднэ гэдэг бол мэдээж асар их том баялаг асар их том одоо амжилт юм л да. Тэгээд мэдээж гүйцэтгэх захирлуудын маань ирж сурж байгаа гол зорилго бол мэдээж тархиа цэнгэлж авах тийм ээ. Цаашид юу хийхээ бодож төлөвлөх. За энэ дээр мэдээж тодорхой тийм ур чадваруудыг эзэмшиж чинь нөгөө тэгүр тэдний бас их олзуурхаж байгаа юм нь юу гэхээр нэг ангид шилэл дор хаяж 40 захирал хоорондоо бие биенээ таньдаг болж байна. За сургалтын явцад үшээ захирлууд хоорондоо одоо бизнесийн хилцлүүд хийгээд хоорондоо одоо захиалга өгөөд тэр бизнес транзакшн үүссэн тохиолдлууд бол нэг биш байгаа. Тэгээ энэ байдлыг бид нар цаашд ч гэсэн их тийм дэмжиж байгаа. Хоорондоо их танилцаж, хоорондоо нэтворк үүсгээд, хоорондоо бизнес хийдэг мэдээж яг энэ эдийн засгийн өсөлтийн удаашралтай үед бол бүх компаниудад тодорхой хөндрлүүд байгаа. Ялангуяа санхүүгийн хөндрлүүд асар их ажиглагдж байна. Тэгээ ийм үедээ бие биендээ адилхан л одоо харилцан ашигтай бизнесийн хилцлүүд хийнэ гэдэг бол мэдээж аль алинд нь тийм маш тийм өргөжтэй байгааг бид харж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө одоо давхар тийм өргөж өгч байгаа юм л та сургалтын явц тийм. Албан байгууллагуудаас манай байгууллага дээр ирээд энэ гүйцэтгэх захирлынхаа сургалтыг хийгээч гэдэг юм санд ерөн тавьдаг юм лөө. Тий, сүүлийн үед бас тавьж эхэлж байна. Жишээ нь Улаанбаатар төмөр замаас одоо энэ гүйцэтгэх захирлуудын сургалтыг хийж өгөөч гэдэг юм хүсэл тавьсан. За бид нар бас энэ албан байгууллагуудын захиалгаар бас одоо зөвхөн гүйцэтгэх захирлууд биш те. Энд одоо хоёр менежментийн менежментийн зөвлөх компани нэгдэж энийг явуулж байгаа учраас тийм ээ хамтарч явуулж байгаа учраас одоо жишээ нь манай Эмако консалтинг бол маш олон манай үзэгч их сайн танил бах Lady 2 гэдгээр нь за Amaco Consulting-аас маш олон компаниудад ийм сургалтуудыг явуулдаг тийм ээ. За энэ бол энэ Global Strategy удирдлагын институт байгаа. За манайхас ч гэсэн одоо сүүлийн үед компаниуд дээр одоо ялангуяа барилгын болон тийм ээ санхүүгийн секторт үйл ажиллагаа явуулж байгаа банк санхүүгийн байгууллага гэдэг юм уу арилжааны банкуд дээр бас захиалгаар ийм сургалтуудыг явуулж байна. За энэ бол мэдээж түрүүний одоо бидний ярилцлагын гол сэдэв бол CEO тренингийн 100 цагийн CEO тренингийн танилцуулга байгаа. За энэ дээр бас нэг юм өнцөлж хэлэх зүйтэй болов. Яг танхимын сургалт нь бол 60 цаг явж байгаа. 6 одоо өдөр гэсэн. За бид нар энэ ажил цагийн хуваараа зохиохдоо аль болох одоо бид нар мэдээж хамгийн их аюутай тийм ээ завгүй эмгүүсэх захирлуудад зориулж хийж байгаа учраас аль болох ажлын цагаас бага авахыг эрмэлзэж байгаа. За 7 хоногийн 5 дахь хагас сан бүтэнсээ өдрөл одоо явдаг. Тэгэхээр 5 сарын 15, 16, 17 тэгээд 5 сарын 22, 23, 24 гэсэн өдрүүдэд л яах нь одоо энэ сургалт явагдана. За ганцхан 5 дахь өдөр буюу ажлын өдрөөс ганцхан өдөр байж байгаа. Бусад нь болохоор хагас сан бүтэнсээндээ явагдана. За тэгээд 60 цаг нь ингээд явж байгаа. 40 цаг нь болохоор семинар, коучингийн хэлбэрээр
хэрэгээр явуулж байна. Тэгэхээр энэ бол бас л одоо орчин үеийн сургалтын нэг шинэ технологи юм л да. Зөвхөн ганцхан тий танхимд сураад ингээд дуусчдгүү. За хажуугаар нь бас семинар ин коучинг явж байна. Тэгэхээр манай ер нь дэлхийн нийтэд амжилттай хүрсэн бүх захирлууд бүгдээрээ яг нөө коучингтэй байдаг тий яг дасгалжуулагч энэ юу олимпийн тамирчин дасгалжуулагчтай байдгийн адил тийм ээ. Тэгэхээр бид нар захирлуудад ер нь коучинг консалтинг гэж юу юм бэ? Эндээс одоо яаж их тий компани богино хугацаанд хөгжүүлэх тийм ээ үр дүнтэй үр өгөөч авч болох юм бэ гэдэг тал дээр нь танилцуулж байгаа. За эндээс үүдээд одоо манай компани захирлууд бас өөр өөртөө ийм коучтэй болох тий цаашдаа компани одоо хөгжүүлэхэд гаднаас одоо туслалцаа авдаг байх, консалтинг авдаг байх ийм одоо бас нэг туршлага эзэмшиж байгаа юм л да. Тийм. Тэгэхээр мэдээж одоо хүн болгонд нээлттэй, ялангуяа захирлуудад бол нээлттэй. Манай бас дэлгэцийн доогуур холбоо авах утасны дугаар гарч байгаа юм л болохоор сонирхож байгаа гүйцэтгэх захирлууд маань доор утасаар бас холбоо барьж болох юм байна шүү үзэгчтэй. Тэгэхээр одоо энэ болох гэж байгаа сургалтыг та бас түрүү хэллээ л дээ. Орон нутг руу чиглүүлнэ гэдэг чинь Өмнөгов аймгаас өөр одоо хандсан аймаг байгаа болов уу? Тэг. За мэдээж эдийн засгийн маш их өтөвтэй бүс нутг руугаа илүү бид нар зорих бах. За хамгийн түрүүн өөрсдөө санаачлаа тийм үү? А өөрсдөө яаж байгаа учраас бид нар мэдээж өөрсдөө санаачлаг гаргаад одоо манай захирлуудыг сургаад өгөөч гэж хүсэж байгаа амиг хамгийн түрүү очин тийм. Энэ бол их таатай мэдээ бидний хувьд. За тэгээд дараа нь бид нар дарахын эрдэнэтгээд одоо нэлээ аж ахуйн нэгж олон тооч юм уу тийм. Ийм одоо бүс нутгууд руу явах бах. За мэдээж ямар ч амиг хандаж болно тийм ээ. Гол нь одоо тэр аймгийн захирлууд нь хүсэх хэрэгтэй. Тэгээд энэ сургалтыг одоо явуулах тийм нөхцөл боломжоор хангах юм бол бид нар мэдээж дуртай очиод гүйс захирлуудтай ажиллахад одоо бэлэн байгаа гэдгээ бас хэлмээр. Хамгийн гол нь бол одоо аж ахуйн нэгжүүдэд менежмент хэрэгтэй байна гэдгийг л гүйс захирлууд мань ойлгоод очивол бас үйл ажиллагаа ч гэсэн цаашаагаа жигдрээд явах юм боломжийг тав хүмүүс бүрдүүлж өгч байгаа юм шиг байна. Тэгээд тав хүний ажил бас амжилт гэсэн. За маш их баярлалаа. За баярлалаа.